Төвшин тогтоох тестийг хэрхэн авах тухай. Та төвшин тогтоох тестийг авахын тулд үнд цоцны баруун дээр байрлах өөрийн нэрэн дээр дарж хувийн мэдээллийн сан хэсэгт нэвтрэн орно. Та үүн дээр дарснаар тухайн тестийг эхлүүлж болно. Энэхүү тест нь танаас дөрвөн өөр чадварыг шалгах бөгөөд эхний чадвар нь үгсийн сан байх болно. Та үгсийн сангийн тестийг авахын тулд тухайн гарч ирсэн англи үгний монгол зөв орчуулгыг нь сонгож хариулах бөгөөд энэхүү тест нь 10 секундын хугацаатай next гэсэн давчлууд дээр дарснаар дараагийн үг гарч ирэх болно. Гэх мэдчлэн та үгсийн сангийн дасгалыг хийх болно. Хэрхэн хариулсан үр дүн иймэрхүү байдлаар харагдах бөгөөд та дараагийн дасгалыг ашиглах юм бол next давчин дээр дарна. Энэ хэсэг төрмийн шалгалт орчуулж байна. Монгол англи өгүүлбэрүүдийг уншаад зөв хариултыг доотлын хэсгээс өгнө. Мөн адил үргэлжлүүлэхийн тулд next авчлуудаар тарна. Энэ хэсэг нь таны дөрмийн хичээлийн үр дүнг харуулах бөгөөд та 10 асуултаас 9-т нь зөв хариулсан байна. Унших дасгал. Та тухайн өгсөн текстийг анхааралтайгаар уншаад next гэсэн давчлуудаар дарснаар таны үнснийг шалгах тест эхлэнэ. Мөн энэ хэсэг та тухайн тексттэй дахин харах боломжтой байна. Гэх мэдчлэн та зөв хариултыг өгч дараах давчин дээр дарснаар дараагийн текстийг эхлүүлэх боломжтой. Хэсэг төгсгөлийн буюу сонсох дасгалын тест байна. Та үүн дээр дарснаар тестийг эхлүүлнэ. Hi Ella, how are you? Not bad, and you? Great. What did you do on the weekend? I went to my hometown. Where? Таны сонсныг шалгах тест энэ байна. Та зөв хариултыг байндаа сонгох хэрэгтэй. Сонсголын дасгалын тестийн үр дүн. Таны төвшинг харуулах бөгөөд та буруу төвшинд тэмцлээ.